бүтэн ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаар санаж байгаа бүхэн талаас нь зөвхөн зөв. Баярын бүрэн үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Үзэгчтэй өдрийн мэнд төргий. Эгэл телевизийн зочны цаг яг одоо та бүхэн төрч байна. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлийг за 2 хуваар бууруулахтай холбоотой хуулийн төслийг бас өргөн барьсан. Тэгээд тус хуулийн төслийг санаачлагч улсын хурлын гишүүн их төвшин бид студид тавраад байна. Сайн байна уу та энэ дүр. За тэгэхээр юу төрөнд үзэгчдэд хуулийн төслийг боловсруулсан үндслээ бас тайлбарлаад мэдээллийг өгвөл тээ. За улсын хурлын гишүүн миний бие за Наранбаатар, Батлуут, Гамболд, Өнөр Болор, Болорч улуун, Сандаг Өчиргээд ийм 8 гишүүн нийгмийн даатгалын шимтгэлийн тухай хуулийг бас өөрчлөх юм хуулийн төслийг одоо санаачлан бас боловсруулсан. За өнөөдөр бас анхны одоо бас хилцүүлгээр орууллаа. Ер нь энэ нийгмийн даатгалын шимтгэлийг ер нь энэ цар тахал байгаа, энэ аж ахуйн нэгж байгуулах хүнд байгаа энэ цаг үед бол бас нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулах нь бол зөв юм байгаа юм. Яагаад гэхээр одоо Монгол Сэнсгийн газар 2020 оны 4 сарын 10-аас 10 сар хүртэл энэ 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг бас энэ аж ахуйн нэгж байгууллага сайн дурын одоо даатгагчны шимтгэлийг 100% бас хөнгөлсөн байж байгаа шүү дээ. Мөн одоо 10 сараас 2021 оны 1 сар хүртэл бол 5% бас хөнгөлсөн байж байгаа. За ингээ 21 оны 1 сараас 7 сарын 1 хүртэл одоо 8.5% одоо төлөө явж байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлийг бол зөвхөн одоо дэтгүрийн даатгалын сангийг л бид нар 2% ингэж бууруулж байгаа. Бууруулах одоо болсон шалтгаан юу гэхээр ер нь 2017 оны 4 сарын 14-нд энэ олон улсын валютын сан за Монгол Сэнсгийн газартай тохирсны үндсэн дээр нийгмийн даатгалын тухай хуулинд өөрчлөлт оруулад ингээ 2018 онд 2 хувиар, 2019 онд 1 хувиар, за 2020 онд одоо ингээ 2 хувиар ингээ нэмэгдүүлэхээр ийм хуулийг одоо баталсан байсан. Тийм учраас юу гэдгийг сүүлд төлөх 20 оны 1 сарын 1-ээс төлөх 2% үндсэндээ бол одоо 2% одоо бууруулж байгаа. Тэгээ энэ маань одоо 7 сарын 1-ээс одоо хэрэгжээд явна. Ягаад гэхээр 7 сарын 1 хүртэл аж ахуйн нэгж байгууллага одоо иргэд маань 8.5% одоо бас 2% хөнгөлөлт эдлээд ингэж явж байгаа. Энэ 2% гэдэг нь бол ажил олгогч 1%, ажилтны 1% гэж төлж байгаа шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэлийг аль хэдийн одоо нөгөө 3% бол нэмэгдүүлсэн байгаа. Тэгэхээр 2% одоо бууруулна гэх чинь 5% нь 2% нь л одоо бууруулж байна гэж зарим гүшүүдийн зүгээс шүүмжлэлт хандаад байгаа шүү дээ. Гэтэл тэр нөгөө 3% нэмэгдчихэд байхад гээд энэ дээр та ямар байр суурьтай байна? Ер нь одоо тэтгэврийн даатгалын сан бол их алдагдaltaй ажилтдаг шүү дээ. Ер нь жилдээ нэг 400 гаруй тэрбум төгрөгийг одоо төсвөөс одоо нөхөж ингэж өгдөг. За бусад сангууд бол тодорхой хэмжээгээр одоо бас ашигтай ажилтдаг. За тэгээ 2018 онд 2% нэмэгдээд 2019 онд 1% нэмэгдээд ингээи аж ахуйн нэгж байгууллагууд маань бол төлөөд явж байгаа. 8.5 болсон ба шүү дээ тэтгэврийн даатгалын санд чинь. А одоо дахиад юу гэдгийг 2020 оноос тийм ээ энэ 2% нэмэгдчих юм бол 21 оны 1 сараас л 2% нэмэгдчих юм бол мөн ялгаахгүй одоо аж ахуйн нэгж байгууллагад тодорхой хэмжээний дарамт болох юм аа гэсэн юм бодолтой байж байгаа. Энэ чинь нэг 7 сарын 1-ээс онд дуустал үзэх юм бол нэг 94 тэрбум төгрөгийн одоо бас хөнгөлт эдэлж байгаа. За 1 сарын 1-ээс гэж одоо юу гэдгийг 2% бууруулна гэж ингэ тооцох юм бол 189.3 тэрбум төгрөгийн одоо бас хөнгөлт одоо эдэлж байгаа. Гэтэ энэ асуудлыг бол одоо бид нар олон талаас нь орсон ярьсан л да. Ажил олгогч үйл төршний хөлийн байгууллагуудтай бас нэлээ ярьсан. За энийг бол одоо юу гэдэг нь бусад сангуудын хэмнэгдсэн тийм ээ. Одоо юу гэдэг нь тэтгэмжийн санд ч гэдэг юм уу, эрүүл мэндийн санд ч гэдэг юм уу. За нөгөө гинти ослын тийм ээ. Одоо аваар ослын ч гэдэг юм уу. Энэ сангуудаас бас нөхөж одоо болох юм байна. А хэрвээ нөхөж болохгүй гэх юм бол одоо юу гэдэг нь тодтолд оруулаад энэ 94-д 7 сарын 1-нд одоо хэрэгжих юм бол 94 тэрбум төгрөг. За 1 сарын 1-нээс одоо хэрэгжнэ гэх юм бол 189.3 тэрбум төгрөгийг эсвэл тодтолд хийгээд бас энийг бас нэмэгдүүлж өгч болох юм аа гэсэн юм л. Одоо тооцоолыг гаргаад явж байна. 2017 онд бол нөгөө олон улсын валютын сангийн өргөтгсөн хөтөлбөрт орохдоо бид одоо нийгмийн даатгалаа үе шаттайгаар нөх юм үр хүлээсэн байгаа шүү дээ. Одоо ингээд 2 хуваар бууруулчаар энэ хүлээсэн үрг одоо зурчиж ийн үү гэхгүй юм. Эндээр яг яах хэв юм бэ? Тий, яг хөтэ энэ одоо бол дэлхийн нийтээрээ энэ эдийн засаг бол хямралтай байж шүү дээ. 2017 онд ер нь бол 2015-16 онд бол бас нийгмийн даатгалын сан бол маш хэцүү байсан. Тийм учраас юу гэдэг нь 2017 онд л энэ олон улсын валютын сантай тохирсны үдсэн дээр л энэ сангийн одоо хөрөнгө ёс нэмэгдүүлсэн. Одоо бол тэр төр бол бүх юм л ойлгомжтой байгаа шүү дээ. Дэлхийн нийтээрээ сар тахал болж байна.
Монгол улсын эдийн засаг 5.3% дагссан байж гэн. За нэгдүгээр үйлдвэрлэлийн орлого 23% тасарсан. Тийм ээ, татварын орлого тасарсан гэдэг. Аж ахуйн нэгж байгууллагуудын үйл ажиллагаа бас жигдэрч чаддаггүй. 90 гаруй одоо мянган одоо хүмүүс ажлын байргүй болсон байж гэдэг юм. Ингээд зайлшгүй одоо юу гэдэг юм амьдрал дээр урган гаргаж энэ хоёр үеийг бол одоо бууруулах зүйл юм байна гэж л ингэж өргөн барьж байгаа. Хуулийн төслийг хилдэж байхад бас зарим гишүүдийн зүгээс нийгмийн даатгалын одоо энэ зарлаг талаас нь л илүү төлөвлөгөөтэй яриад байна. Гэтэл одоо жишээлбэл харьцуулж байгаа улс орнууд нь дандаа эдийн засгийн хувьд арай өөр ч юм уу юм байгаад байна. Нийгмийн даатгалын одоо жишээл сангийн энэ орлого дээр төвлөрч яриа гэсэн ийм зүйлийг ярьжсэн. Яг л зүгээр нийгмийн даатгал гэдэг бол татвар уу шүү дээ. Монгол Улсад нэг татвар үүсэж байгаа, нэг нь одоо эргэн төлөгддөггүй. А нийгмийн сайн сайханд одоо зарцуулагдаж явдаг татвар үүсэж байна. А энэ нийгмийн даатгалын шимтгэл гэдэг бол юу гэдгийг эргээд одоо юу гэдэг хариу төлбөртэй ийм нийгмийн даатгалын санал байхгүй. Тэр санал одоо юу гэдэг мөнгө хөрөнгөлж шүү дээ. Би одоо 55 нас хүрсэн, 60 нас хүрсэн хүн бол одоо тийм ээ 20 жил тасралтгүй ажилласан хүн бол одоо 55 наснда тэтгэвэр авна гэж л тэр мөнгөө л одоо хөрөнгөлүүлж байгаа шүү дээ. За би одоо гинтийн осны даатгалч гэдэг юм эрүүлэндийн одоо шилтгаантай болох юм бол эрүүлээд одоо төлсөн мөнгөө эрүүлэндээ хэрэглэнэ гэсэн одоо ингэж сангийн мөнгийг л хөрөнгөлүүлж байгаа. Энийг гэсэндээ иргэдийн мөнгө шүү дээ. Иргэд аж ахуйн нэгж байгуулгаас одоо төлрүүлж байгаа л мөнгө байж байгаа. За зүгээр миний хувьд юу гэж бодож байна гэхээр энэ нийгмийн даатгалын сангийн мөнгийг бол ер нь бол бид бас нэг менежментийн хувьд нэг реформ хийх болсон цаг юм болов уу гэсэн бодолтой байж байгаа. Одоо бол зөвхөн одоо нийгмийн даатгалын энэ мөнгийг, сангийн мөнгийг банкнд хадгалуулахаас илүүтэй тийм ээ. Одоо бонд худалдаж авдаг юм уу, үн цаас худалдаж авдаг юм уу, ипотек ч үйдэх юм уу гэх тийм ээ. Ингээ эдийн засгийн эргэлтэнд оруулаад энэ мөнгийг бас арвижуулах тал дээр бас тодорхой ажлуудыг бас хийх шаардлагатай юм болов уу гэсэн бодолтой байж байгаа. Тэр хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамс гэсэн энэ дээр бас нэлээд анхаарч авах болов уу гэсэн бодолтой байж байгаа. Ер нь бол одоо Монгол улсын 5 сангийн тэтгэврийн даатгалын сан бол их алдагдaltaй явдаг. Эсвэргээрээ нөгөө сангууд нь тодорхой хэмжээний ашигтай явдаг. Ийм л одоо зүйл үүсэж байна. Гэтэ тэтгэврийн даатгалын сангийг нэмэгдүүлж ижил одоо өндөр тэтгэврэл авна шүү дээ. За хэрвээ одоо энэ 2% бууруулах хуулийн төсөл маань батлагдах юм бол хичнээн аж ахуйн нэгжүүд ер нь ямар хэмжээний хөнгөлөлт ер нь? Тий, ер нь Монгол Улсад бол нэг сая 100 гаруй хүн нийгмийн даатгал төлдөг юм байна. За мөн одоо бас нэг 200,000 аж ахуйн нэгж байгууллагууд бас нэг наатын шилтгэл төлдөг юм. За энэ сая 100,000 хүнээс нэг 147,000 одоо сайн дурын даатгагч одоо байдаг юм байна. За нийгмийн даатгалын одоо жишээлбэл сан илүү иргэдэд үр өгөөчтэй байх тал дээр цаашдаа ер нь одоо менежментэд нь жишээлбэл яаж анхаарах шаардлагатай гэж бодож байна. Ер нь одоо түрүүн би бас хэлжээсэн нийгмийн даатгалын одоо энэ сан хурмтлагдсан мөнгийг л одоо тэр баялагын сан ч гэдэг юм уу тийм ээ. Энэ нийтдээ бас нэлээ ууж өгөх систем болов гэсэн бодолтой юм. Аль болохоор энэ сангийн хөрөнгийг яаж өсгөх үү гэдэг тийм юм урт хугацааны юм бодлого л одоо баримтлж одоо ажиллахын шаардлагатай байна. Тухайлбал би түрүү хэллээ шүү дээ. Үндэс асуудалтай авдаг юм уу? Энэ ипотекийн зээл гэж гаргаж ирсэн тийм Монголын засгийн газраас хэрэгсэн бондын худалдаж авдаг ч гэдэг юм уу, тийм ээ. Өөр одоо ямар ашигтай төсөлд одоо зарцуулаад орлого олох бололцоо боломжтой байна. Тэр хэмжээгээрээ одоо юу гэдгийг сангийн хөрөнгийг бас нэмэгдүүлээд ингээд төврийнч нэмжээдэг, эрүүлэндийн одоо даатгалын тэр иргэдэд үзүүлэх үйлчлэгээс тэгсээ тэр сайжруулжээдэг. Ийм бол яасан юм бэ гэсэн юм бодолтой байдаг. Одоо та бас мэдчихэж байгаа шүү дээ. Эрүүл мэндийн даатгалын тухай хувьд бас нэмэлт өөрчлөлт орсон байж байгаа шүү дээ. Одоо энэ эмнэлгийн үйлчлэгийг нэгдүгээр сайжруулахын тулд одоо юу гэдгийг хүнд сайн үйлчлэж чадна. А тэр эмнэлэг нь одоо юу гэдгийг илүү их санхүүжилт авах ийм болцоо боломжийг бий болгосон. Бүх хэмийн сангуудаар одоо хөнгөлтийн эмийг одоо бас тийм ээ өгдөг болсон байж байгаа. Оронтойг бол одоо юу гэдгийг хүнд сайн үйлчлэж чадна. Тэр эмнэлэг оронтойгоо өөрөө одоо тохируулж тийм ээ оронтойгоо бий болгож өгдөг юм. Ийм цэвэр өрсөлдөөний юм юм шинжтэй дээр болгож гисэн байж яг л энэтэй адилхан бас л энэ сангийн мөнгийг л одоо арвижуулах реформыг л одоо зайлшгүй хэстэл гэсэн юм бодолтой байгаа. Тэгээд энэ дээр би түрүү хэлжсэн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бас мөлий ажиллаж байгаа болов уу гэсэн бодолч байна. Манай одоо учрал гүшүүн бас энэ дээр бас мөлий ажиллаж байгаа тухайлбал энэ төрийн даатгалын сангийг тийм ээ арай өөр хэлбэрт оруулах энэ тал дээр бас ажиллаж байгаа. Хуулийн төслийг хэрвээ одоо жишээлбэл 7-р сарын 1-ээс хэрэгжүүлж эхлэх юм бол
эсвэл нэг сарын нэгнээс хэрэгжүүлж эхлэх гэдэг. Энэ хоёрын хооронд одоо нөгөө нэг гарч байгаа зөрүүтэй алдагдлыг ер нь яг яаж нөхөхөр байгаа вэ? Тий, одоо бол яг зүгээр ковидын тухай хуулиар 2021 оны 1 сараас 7 сарын 1 хүртэл энэ аж ахуйн нэгж байгууллагын иргэд маань одоо 8.5 хувирал төлөөд явж байгаа шүү дээ. Төлөөд явж байгаа. За бид бол энэ хуулийн төслийг одоо нэгэнт одоо 7 сарын 1-нд л ковидын тухай хувьд дуусгор болсон. Тэгэхээр үргэлжлүүлээд одоо юу гэдгийг 8.5 хувираа төлөөд явах нь зөв юм аа. Энэ ажил олгогчид ажилтаа хоёрт олгож байгаа нэг хувийг ингээ хасаад хуулинд өөрчлөлт оруулаад явъя гэсэн. За ингээ 7 сарын 1-нээс ингээ төлөөд явчих юм бол үндсэндээ бид рүү хилжсэн нэг 94 тэрүүн төрөний нэмэлт одоо санхүүс шаардлагатай болж байгаа юм. Одоо нэгсэн доо юугийн тухайн аж ахуйн нэгж байгуул төнгөлт үзүүлж шүү дээ. 94 тэр хэмжээгээр улсаас тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. За 2021 оны 1 сарын 1-нээс манай зарим гүшүүд бол одоо ингээд 1 сарын 1-нээс одоо энэ хуулийг батлаад явах нь зөв гэсэн юм байр суурь илэрхийлж байгаа. За энд бол одоо 189.3 тэрүүн төгрөг одоо үндсэндээ шаардлагатай болж байгаа юм. Болж байгаа. Нэгсэн доо хөнгөлт үзүүлж гин гэсэн үг шүү дээ. Аж ахуйн нэгж байгуулгад иргэдэд нэмэлт одоо тэр нөгөө санхүүжилтийн төсвийг хаанаас гаргахаар боломж орж байгаа? За, төсвийн тодтолоор одоо бас энэ асуудлыг шийдэж болох болов уу гэдэг ийм сандыг одоо бид нар хэлж байгаа. А мөн одоо юу гэдэг нь 22 оны төсөвт 22 оны одоо төсвийн алдангийг хэвч тийм ээ. Бас одоо бас 50-д одоо бас явах зүг бахаа гэсэн бодолтой байж байна. А хуулийн төсөлтөд холбоотойгоор танд нэмэлт бас миний асууж амжаагүй зүйл байгаа бол бас. За, ер нь энэ их чухал хуультай зүгээр үнэхээр одоо бас энэ цар тахал бол одоо бол Монгол Улсын эдийн засгт бол нэгэн ялангуяа энэ аж ахуйн нэгж байгуулалт нэгэн хүнд цохилтыг өгч шүү дээ. Олон иргэд бас ажилгүй орлогогүй болж байна. Ялангуяа хамгийн сүүлийн үеийн судалгаа харахад 90 гаруй одоо иргэн ажлын байргүй болсон байна гэсэн ийм судалгаа гарч байгаа шүү гэж байна. Монгол Улсын эдийн засаг бол нэг 5.3 хувиар одоо буусан байна гэдэг ийм тоо гарч байна. Тэгээд татварын орлого үндсэндээ нэг 23%-аар тасарсан ба шүү дээ. Одоо нэг төрөлхийн байдлаар одоо ер нь Монгол Улсад ажиллаж байгаа аж ахуйн нэгж байгууллах юм бол уул уурхайн салбар л байж байна. Уул уурхайн салбар бол баяжуулах болон боловсруулах үйлдвэрүүдэд ажиллаж шít. Гадаад худалдаа зогссон байна. Аж ахуйн нэгж байгууллага жижиг дунд үйлдвэрлэл, Гуанз, Хоршоо, Зочдуудлч, том ресторан гэх бүхэл зүйлүүд одоо зогссон ба шít. Тийм учраас би энэ хуулийг бол бас цаг үеийн нийцсэн хууль аа. Ер нь хууль одоо ингэ доктортай байх хэвчтэй. Цаашдаа ч гэсэн энэ хууль хэмжээ бас нэмэгдэхгүйгээр ингээд явах нь зөв юм болоо. Эдийн засаг одоо хэзээ сэрэх нь бас тодорхойгүй шүү дээ. 2 жилийн дараа сэрэх юм уу, 3 жилийн дараа сэрэх юм уу? Тийм тодорхойгүй байгаа учраас энийг бол хуулинд энэ өөрчлөлт хийгээд энэ 2 хувиар одоо бууруулдаг явах нь зөв. Ер нь ажил олгогч хэдтэй холбоош тэр үйлдвэршний эвлийн байгууллагч тэр энэ талаар одоо бид нар уулзаж ярилцж байсан. Олон одоо энэ саналуудыг бид нар одоо өгч байсан. Эмний үндсэн дээр л энэ дуурлаж энэ хуулийг энэ 8 гишүүнд одоо өргөн бэрсэн. Эдийн засгийнс одоо нэг эдийн засгийн сэрэг хөтөлбөрийн хүрээнд аж ахуйн нэгжүүдэд олгож байгаа зээл ер нь хэр хугацаанд үр дүнгээ өгнө гэж та харж байгаа вэ? За, ер нь 3 жилийн хугацаанд үр дүнгээ өгөх бол гэсэн юм бодолтой байж шүү дээ. Одоо ч гэсэн одоо 10 их 80 одоо хөтөлбөр одоо бас зарлагдаад зээл нь олгогдоод явж байгаа. Дээр нь одоо Монголын засгийн газар, Монголын ерөнхий сайд Монгол Улсад өөрийн хугацаанд хэрэгжих 100 том одоо төслөө бас одоо танилцуулсан байж байгаа. Энэ 3 хувийн хүүтэй 3 жилийн хугацаатай зээл бичил бизнес эрхлэгчт нэг 50 хүртэл сая төгрөг. За, жижиг дунд одоо бизнес эрхлэгчт нарт бол нэг 500 хүртэл одоо сая төгрөг бас олгоод явж байгаа. Дээр нь одоо малчтад бас зээл олгоод бас явж байгаа. Ипотекийн зээл одоо бас 6% одоо тасардгүй болгоод явж байна. Тийм учраас одоо юу гэдгийг энэ 2 жилдээ 3 жилдээ бол одоо бас үр дүнгээ өгөх болов. Энэ 2-3 жилийн хугацаанд манай одоо дотоодын аж ахуйн нэгж байгууллагууд бас сэрэх бодвол гэсэн бодолтой байж байна. Харин одоо бид нарт бас нэг азтай юм байж байна. Дэлхийн зах зээл дээр өөрөө одоо металлын үн одоо нэмэгдэж байна. Тухайн үлдсийн үн нэмэгдэж байна. Төмрийн үтрийн үн нэмэгдэж байна. За, мөн одоо нүүрсний үн ч гэдэг юм уу, жоншны үн ч гэдэг юм уу, манганы үн ч гэдэг юм уу, ийм одоо бас газрын доорх баялгын үн бас нэмэгдэж байна. Энэ хэмжээгээрээ хэдийгээр одоо юудгийн автомашинаар одоо бас нүүрс босоо тээврийс л одоо баг гарч байгаа боловч төмөр замаар тээвэрлж байгаа ачаа бол одоо бас их та сайн гарч байна. Зүгээр нэгдүгээр үйлрлийн байдлаар Монгол улс анхудаага 8 сая тонн одоо ачаа гэдэг төмөр замаар экспортлсон байна гэсэн юм тоо гарч байгаа.
За, студид ирж мэдээлсэн танд баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр үзэгчтэй эгэлтээс та бүхэнд зочны цагаа хүргэлээ. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хувиар бууруулахтай холбоотой хуулийн төслийг өргөн барьсан байгаа. За, энэ хуулийн төслийн талаар та бүхэнд бас мэдээллийг дэлгэрүүлж хүргэлээ. Анхаарлаа хандуулж хамт байсанд баярлалаа. Эгэлт хэлээс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэн талаас нь баярлалаа. Сайн өдөр.